хийж байгаа, хийх гэж байгаа 150 мянган айлын арын сус барих гэж байгаа. Тэгээд лаг үндсэндээ би барилга хот тоглолтын ямыг өнгөрсөн 4 жилийн хугацаанд хүний нүдэнд харагдаад гарт баригдах бодиттой хийсэн зүйл харахгүй байгаа. Ховд аймагт инженерийн шугам шүлжээ, цэвэр бохир усны шугам. Зураг төслийн хийлгээд хөөцөлтөөд аймгийн төвүүдийн гэр хорооллыг цэвэр бохир усны шугамтай болгочихё. Хашаанда хаустай, халуун хүүтэй устай, цэвэр бохир устай, гаднаа жорлонгүй, гаднаа яндангүй ийм одоо айтаа тогтоо орчинд амьдруулах асуудлыг шийдье гэд барилга хот тоглолтын юм гүүгээгүй, би жоохон гүйсэн. Зураг төсөл нь хийгдсэн, мөнгөнд бас би тусгуулсан. Барилга хот тоглолтын юм тусгуулаагүй. Ингээд ажил нь эхлээд явж ирсэн, тодорхой үр дүн гарч байгаа, иргэд бас маш хүсэн хүлээж байгаа. Хоосон хашаа нь 3 сая 5 сая үнэтэй байсан бол одоо өнөөдөр инженерийн шугам шүлжээ орсон хашаа 25 сая болсон байна. 25 саяар зарах гэжсэн хашаа байшингаа өнөөдөр хүмүүс 50 саяар зардаг, одоо ийм үнцэнтэй болж байна. Гэтэл энэ ажлыг үргэлжлүүлж суулгах мөнгө одоо зураг төсөнд биелэн, ажил нь эхэлсэн. Тодорхой одоо 27 км шугамас 14-5 км шугам ажил хийгдсэн. Үлдсэн ажлууд нь хийгдэх ёстой байтал 20 оны төсөв дээр барилга хот тоглолтын мөнгө суулгаагүй. Зөндөө хэлсэн мэддэг хүн байхгүй. Тэгсэн мөртлөө 150 мянган айлын орон сууц бид нар одоо 21 аймагт хоогоод барих гэж байгаа гэ ярьж байдаг. Барьдсан байшин чи хаана байгаа? Хүний эхлүүлсэн ажлыг цааш нь үргэлжлүүлээд яг танаа салбарын ажил шүү дээ. Яг аваад явчих болдоггүй. Ийм л байдалтай байж байгаа шүү дээ. Одоо тэгээд хууль оруулж ирчихээд мундаг болно гэж юм л дээ. Яг хизээ хэдэн мянган айлын орон сууц яаж барих гээд байгаа. Хизээ үр дүн гарах. 2020 онд хэдийг барих гэж байгаа. Тодорхой хариулт авъя. Энэ хууль батлагдсанаар одоо тэр суус өмчлөлийн холбоонд асуулт яаж шийдэгдэх вэ? Өнөөдөр шинэ байрнууд дээр суус өмчлөгчдийн холбоод булаацалтад үйл ажиллагаа явуулдаг ашигтай учраас. Хуучин байрнууд дээр суус өмчлөгчдийн холбоо үйл ажиллагаа огт явуулдаггүй. Энийг та нар шийдэж чадахгүй л байгаа шүү дээ. Яаж шийдэх гэж байгаа?